그럼 다시 시작하실 건가요, 선생님? 아니, 아니, 아니. 뭐 할 수 아, 없는데. 자, 뭐, 자, 계속 강의 진행하겠습니다. 슬라이드를 누르실래요? 그렇죠. 자, 우리가 이 하나님 나라에 들어가는 이 열쇠는 바로 복음이다. За идлээ харах юм бол Тэнгэрийн хаанчлалд орох гол түлхүүр нь юу юм бэ? Тэгэхээр энэ бол сайн мэдээ байгаа. 그리고 이 복음화를 통해서 하나님 나라가 점점 이제 확장이 되는 것입니다. Энэ сайн мэдээний тархалтаар, тийм сайн мэдээ дамжуулалтаар эзний хаанчлал Пауланд хэлдэг байгаа. 세 번째 표적은 선포입니다. 선포. За тэгвэл 3 дахь одоо тэр нөгөө илэрхийлэл нь одоо 3 дахь руу орж гэсэн багхгүй. Тэр нь болохоор тунхаглал, дамжуулалт, тунхаглал. 마태복음 24장 14절의 말씀을 보면 한번 읽어주세요. 마태복음 24장 14절. За Матай 23-ын 14-ийг хэдлээ харъя. Энэ дээр юу гэхээр Матай 23-ын 14 дээр. 24장 14절. 24-ийн 14 шүү. 24-ийн 14 дээр харах юм бол за энэ дээр болохоор хаанчлалын энэхүү сайн мэдээ дэлхийд даяар тунхаглагдаж бүх үндэстэнд гэрчлэл болно. Тэгэхэд л төгсгөл ирнэ гэсэн. Амен. 아멘. 자, 이 천국 복음이 모든 민족에게 증거되기 위해서 온 세상에 전파된다고 했습니다. За тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хаанчлалтай ирэхийн тулд бүх одоо сайн мэдээ бүх үндэстэнд тарах ёстой гэсэн. 그리고 그 복음이 땅 끝까지 전하게 되면 그때야 이제 마지막이 된다. 이제 말씀이죠. Энэ сайн мэдээ бас газрын хязгаарт хүртэл тунхаглагдах үед төгсгөл ирнэ гэж хэлсэн. 예수님이 그 요한이 보낸 제자들이 이제 질문을 했는데 거기에 대해서 대답하시는데 이 다음에 이 표적 마태복음 11장 5절에 대한 말씀을 하십니다. За Матай 11-ийн 5 дээр нэг юм байгаа. Иохны нөгөө шавнар Иесус рүү ингэж ирээд асууж байгаа зүйл байгаа. 마태복음 11장 5절에 보면 이제 소경이 눈을 뜨고 앉은 뱅이가 일어나고 문둥병이 깨끗하게 받으며 귀머거리가 이제 듣게 되고 또 죽은 자가 살아나며 또 가난한 자에게 이제 복음이 전파된다. 이제 이렇게 말씀하고 있습니다. За тэгэнгүүт асуусан чи эзэн Иесус хэлэхээр хараагүй нь хараа орж суунг нь алхаж уймантай цэвэршиж сонсолгүй нь сонсож өгсөд амилж ядууст сайн мэдээ тунхаглагдаж байна гэж хэлсэн. 예수님은 이 표적 외에 우리가 구해야 할 다른 표적이 없다. 이렇게 말씀합니다. За эзэн Иесус хэлэр чинь энэ биднэрт өөрөөр хэлбэл Тэнгэрийн дор эндээс өөр одоо юу тэмдэг биднээс өгөөдөггүй гэж хэлсэн ба. 따라서 이러한 기적들의 궁극적인 것은 바로 이 표적인데 그것이 이 복음이 이 땅 끝까지 이 전파되는 거 그것을 말하는 것입니다. Өөрөөр хэлэх юм бол тэр нэг талаараа тэмдэг гэж хэлж байгаа шүү. Нөгөө талаараа юу гэсэн чинь тэр сайн мэдээ тий хаанчлалын сайн мэдээ газрын бүх хязгаарт очих ёстой гэж хэлсэн. 자, 따라서 하나님 나라가 완전히 이제 나타나게 되는 것은 그리스도인들의 이 복음 전파에 달려 있다라고도 말할 수 있는 거죠. За өөрөөр хэлэх юм бол Тэнгэрийн хаанчлалын Тэнгэрийн хаанчлал одоо ирэх тэр хугацаа юутай холбоотой вэ? Бидний сайн мэдээ тараалттай тунхаглалтай холбоотой гэж хэлж байна. 첫 번째, 두 번째 표적은 이제 예수님께서 세상에 계셨을 때 있었습니다. За тэгэхээр энэ дээр харах юм бол 3 янзын одоо илэрхийлэл гэж гарсан тийм. Тэгэхээр эхний хоёр нь болохоор яаж юм тэгэхээр эзэн Иесусийг энэ дэлхий дээр байх үед нь болсон зүйлүүд байх нь. 우리에게는 이 세 번째 표적이 우리에게 해당된다 볼 수 있는 거죠. Харин
Гурав дахь энэ илэрхийлэл нь яхаар юм гэхээр биднэрт хамааралтай тийм биднэрт ингээд 네, 물론 예수님께서 제자들에게도 땅 끝까지 복음을 전하라 이렇게 명령하셨습니다. эзэн Есүс бас ихлэ шавнартаа тийм чи газрын хязгаар хүртэл сайн мэдээ тараагаарай гэж хэлсэн. 따라서 우리도 하나님 나라가 완전히 이르기까지 바라면서 복음 전파 이것에 우리가 모든 노력을 다 기울여야 되는 것입니다. Бид нар ч гэсэн бас ялгаа авахгүй тийм энэ одоо газрын хязгаар хүртэл сайн мэдээ тараах зүйл дээр бид нар ч бас оролцож анхаарал хандуулах хэрэгтэй. 네. 오늘 자 여기까지가 이제 우리가 하나님 나라와 예수님과의 관계에 대한 강의였습니다. За хэдэл ингээд нөө гурав дахь илэрхийлэл нь бол ингээд болоо юм байна. Өөрөөр хэлбэл сая юу үзэглэж чинь Бурхны хаанчлал болон тийм юу Есүстэй холбоотой байсан ийм агуулгуудыг хэлээ үзээд ингээд дуусчих гэсэн. Одоо өөрөөр хэлбэл 18 дахь сэдв дуусаад одоо 19 дахь сэдв рүү орж байна. 하나님 나라에 대한 부분이 사실은 어렵습니다. 쉽지 않습니다. Саяны үндсэн 18 дахь бүлэг буюу Бурхны хаанчлал талаарх энэ сэдв бол тийм яг үүнд ингээд нэг тийм амархан ойлгож амарх сэдв биш үү? 우리가 보통은 이제 천국 그러니까 하늘에 있는 나라 앞으로 우리가 죽어서 가는 나라만 우리가 이제 생각하죠. Бид нар болохоор энэ дэлхий дээр амьдарч байгаад цаг нь болоод энэ дэлхийг орхино. Тэрх үедээ бид нэр Тэнгэрийн хаанчлал очно гэж ингэж бодож байгаа шүү дээ. 그런데 예수님은 하나님의 나라가 이미 임했다 이렇게 말씀을 하십니다. Гэтэ эзэн Есүс юу гэсэн хэлж чинь Тэнгэрийн хаанчлал хэдий ирсэн байна. хажууд чинь байна гэдэг байгаа тийм. 자, 그러면 예수님 말씀한 그 하나님의 나라는 바로 하나님의 그 예수님이 하나님의 나라를 우리에게 전해 주시는데 그 말씀이 곧 하나님의 나라의 시작이고 그 말씀을 순종함으로 하나님 나라가 점점 이렇게 확장이 되는 것입니다. Тэгэхээр бид нэр харах юм бол энэ хэлж чинь Тэнгэрийн хаанчлал болохоор чинь аль хэдийнэ үгэн дээр байгаа гэсэн. Тэгэхээр биднэрт үг өгөгдснөөрөө хаанчлал биднэр дээр ирсэн гэсэн утга буюу биднэрт үгийг илүү ойлгож, үгийг хүлээж авч, за тэг үгтэй илүү ойр байж, үгийг дамжуулснараа хаанчлалын тийм өвлөдөөс хамтдаа оролцсноо гэдэг талаар ирж байгаа. 따라서 한마디로 말하면 하나님의 나라는 하나님이 다스리신다라는 의미를 잘 기억하시면 좋겠습니다. Эдлээ 18-ыг одоо дүгнээд байгаа байхгүй юу? Тэгэхээр дахиад ярих юм бол Бурхны хаанчлал гэдэг бол тийм Бурхан өөрөө хаанчилдаг тэр одоо засаглалыг хэлж байгаа гэсэн. 자, 그렇게 되면 우리가 하나님의 말씀을 잘 순종해야 되겠죠. Тэгэхээр бид нэр тийм учраас Бурхны тэр хаанчилдаг Бурхны биднэрт өгөгдсөн үгийг яах хэрэгтэй юм? Доолууртаа дагах хэрэгтэй. 말씀을 순종하지 않으면 하나님 나라에서 우리는 점점 멀어지는 겁니다. Бид нэр үгийг доолууртаа дагахгүй байх тусам хаанчлалаас ингээ улам холдож идэг. 따라서 잘 믿는 분들은 말씀을 잘 순종하는 분들은 벌써 마음에 하나님의 나라로 가득 하게 돼 있는 것입니다. Эсвэргээрээ тэ эзний үгэн дээр дуулууртай байдаг хүмүүсийг харахад дотроос нь тэ хаанчлалын тэр одоо юу гэх вэ? Үнэр гарч идэг гэсэн. Аль хэдийн тогтсон байж. 여러분, 하나님 나라를 잘 모르면 앞으로 우리가 가야 될 그 나라에 대한 소망도 없을 수 있겠죠. Бид нар ясм дээр Бурхны хаанчлал дээр анхаарлаа хандуулаад суралцаж тэ энийг ингээд анхаарч мэдэхгүй бол хүн яадаг гэхээр би одоо энэ дэлхийг орхихдоо энэ улс руу очиндоо гэсэн найдарч байх болждаг. Бурхны хаанчлал судлахгүй болоод тэгэхээр 물론 가고 싶은 마음을 있을 수 있겠지만 그 나라가 어떤 나라인지 잘 모르겠죠. мэдээж хэрэг хүмүүс Бурхны хаанчлал гэж бодлоор бодно. Гэхдээ яадаг гэхээр яг Бурхны хаанчлал яг ямар улс гэдэг нь мэдэхгүй хүмүүс яадаг гэхээр чинь тэр улсын төлөө ингээд хүсн тэмүүлж тэ ингэхгүй гэсэн. 자, 그렇기 때문에 하나님께서는 우리에게 하나님 나라를 알려주시는 겁니다. Тэгэхээр тийм учраас Бурхан ясал бидэнд тийм Иесээр дамжуулаад Бурханы хаанчлалын талаарх тэр зүйлсүүдийг мэдүүлж өгсөн гэсэн. 하나님 나라는 하나님의 말씀을 듣고 순종할 때 우리가 그 나라를 이제 알게 되는 것입니다.
Бид нэр тэг бурхны үгийг сонсоод дуулууртай дагаад үйлдэх үед тэр бурхны хаанчлалын тэ даанчлалынх нь мэдлэг болон өргөжих болно. 자, 아주 간단하죠? Өшөө дутгаар бол 18 дарсад ингэж байсан. Одоо ингэхлээр айгууд юу болж байна тий? Бацчихлаар 그러니까 우리가 хүн 믿음을 잘 지키면 하나님 나라에서 마치 사는 것처럼 그렇게 살게 되는 것입니다. өөрөөр хэлбэл бид нэр энэ дэлхий дээр байхдаа ч гэсэндээ тэг итгэлээ сахих, үгэн дээр дуулууртай байх, ингэж амьдрах нь яг хөдлөж чинь би 자, эзний улс байгаа мэт ийм тэг ерөөл дотор байх болно гэсэн үг нь. 자, 하나님이 에녹을 죽음을 보지 않고 그를 이제 하늘나라로 갔습니다. Бурхан Енохыг яасан бэлээ? Өглөө үзүүлэхгүйгээр тэмдэглээ авч явсан тий. 그 에녹에 대한 말씀을 보면은 에녹이 이 300년 동안 하나님과 동행했다고 했습니다. Тэгээ Енох яасан бэлээ? Енохын онцлог нь болохоор чинь тэрээр 300 жилийн турш бурхантайгаа явсан гэсэн тий. Бурхантай алхсан гэсэн. 자, 그 말은 에녹이 이 세상 살면서 고생을 하나도 안 했다는 말씀일까요? Тэгвэл тэр юу гэсэн утга юм? Енох энэ дэлхийд амьдрахдаа огт зовоогүй дан тэр тэнгэрийн амтнаар амьдраад байсан гэсэн үг үү? 네, 그렇지 않았겠죠. 다 똑같이 고생하고 힘들었을 겁니다. Мэдээж хэрэг тэгээг байх. Харин ч эсрэгээрээ бүр ялгаа авахгүй те зовч хэцүү байсан баг. 자, 무엇보다 그 아버지나 그 아들들은 그 나이가 거의 뭐 900세, 뭐 700세 보통 그렇게 오래 살았는데 에녹은 그렇지 못했습니다. Тэгээ Енохын хувьд харах юм бол хэдүүлээ Енохын үеийн тэр одоо хүмүүс чинь айгаа урт насалдаг үе их юм байсан шүү дээ тий. Бараг 900, хэдэн зуун, 500, 600 насл. Тэгээ Енох бас тэднийг бодох юм бол тэдний хажууд урт наслаагүй байх нь шүү дээ. 그러니까 그때는 거의 수명이 1000년에 가까웠었거든요. Тухайн үед л чинь хүний наслалт бараг 1000 жил байсан. 그러니까 오늘날은 수명이 100세 정도 이렇게 보면, 그러니까 에녹이 30대에 하나님께서 그를 데려가신 겁니다. Тэгээ хэрвээ тэр ингээ 1000 орчим жилийн турш 300 настай гэж бол 100 жилээр бодох юм бол 100 насаар бодох юм бол энэ ч ойлгосон 30 хүртэл гэсэн үг. 30 наслаа бурхан руу аврагдсан гэсэн үг байхгүй. 자, 그런데 히브리서 11장에 보면은 그 에녹이 하나님을 기쁘시게 했다. 이렇게 말씀이 기록이 되어 있습니다. За Еврей номыг ихтэй гарах юм бол юусэн болов чинь Енох бурхантай хамт баярлсан гэсэн үг. 그리고 믿음이 없이는 하나님을 기쁘시게 하지 못한다라고 했습니다. Бас дахиад өсөглөө чинь итгэлгүйгээр бурханд таалагдана гэж байхгүй гэж би хэлсэн. Еврей ном. 여러분, 그 믿음이 무엇일까요? Тэгвэл итгэл гэж тэр юу гэдэг юм бол? 그 믿음은 다름이 아니라 하나님 말씀을 잘 듣고 순종하는 것입니다. Итгэл гэж яг юу гэлж байгаа гэхээр бурхны үгэнд дуулууртай итгээд дуулууртай дагахыг хэлж. 자, 여러분들도 누군가 여러분들이 사랑하고 존경하면 그 사람의 말을 잘 듣습니다. Хин нэг хүн яадаг гэхээр магадгүй одоо юу гэдэг намайг ингээл хайрлал надад ингээд хүндэтгэлтэй байх юм бол хүндэтгэлтэй байгаа хүний үгийг хүмүүс аягүй сайн даадаг. 그리고 그 사람이 하라 이렇게 명령한 것이나 또 그 사람이 기뻐하는 일들을 이제 하게 되는 거죠. Тэгээ яадаг гэхээр хүн тухайн дээр миний хүндэлж байгаа хүн чи энийг хийгээрэй ингээд тэгэрэг бол үгүй маш дагдаг хүмүүс. 그 자녀들도 부모의 말을 잘 듣고 이렇게 따르는 자녀들이 있습니다. Тэгээ тэр юу гэхээр хүүхдүүд ч гэсэн бас гэдэг те ээж аваахаа үгийг сайн дуулууртай дагдаг маш ингэ хүндэлдэг юм хүүхдүүд ч гэсэн байдаг. 자, 그러니까 이 믿음이라는 것은 하나님 말씀을 잘 듣고 순종하는 것을 가리키는 것입니다. За тэгэхээр бид нэр яг одоо ярьж байгаатай ижилхэн гэсэн бидний ингээд үгийг дагаарай тэгээд дуулууртай байгаарай яг ийм утга. 에녹도 사는 동안 고생이 많았겠지만 그는 마음에 항상 하나님 말씀 듣고 순종하며 그것을 통해 하나님을 기쁘시게 해 드린 것입니다. Енох ч гэсэн яг тэрэн шиг амьдарч байгаа хугацаанд үргэлж бурхны үгийг сонсдог, бурхныг баярлуулдаг ийм байсан гэсэн үг тийм. 네, 저와 여러분도 마찬가지겠죠.
Тэгээ бид нар ч гэсэн ялгаа авахгүй гэсэн. 하나님 나라는 말씀을 통해서 시작이 된다. Бурхны хаанчлал бол үгнээс эхэлдэг, үг сонсохоос эхэлдэг. 그 말씀을 잘 듣고 순종하면 우리 마음 가운데 이미 하나님 나라가 시작이 된 것입니다. Өөрөөр хэлбэл бид нар эзний үгийг дуулууртай сайн сонсоод тэг хүлээж аваад дуулууртай тагаад ингэх юм бол бидний дотор ч гэсэндээ эзний уулсан эхлэн гэсэн үг. 예, 다시 말하면 이 세상에 사는 동안 천국이 그 하나님 말씀에서 시작이 된다는 것을 우리가 다시 한번 잘 기억하면 좋겠습니다. Тэгэхээр бид нэр тэрийг одоо юу гэх вэ? Үргэлж гэдэг Бурхны хаанчлалаар бодох хэрэгтэй. 자, 19번째 예수님과 열방, 이방 나라에 대해서 보겠습니다. За адилхан одоо 19 дэх сэдвэрийг одоо орох гэж байгаа. За 19 дэх сэдвээр юу вэ чинь Есүс болон хариу үндэстнүүд гэсэн агуулга орж ирж байна. 예수님은 당연히 이제 자신이 그 유대인이었기 때문에 유대인들에 대한 관심이 먼저 있었겠죠. За тэгэхээр Есүс өөрөө юудэ хүн шүү дээ тий. Тэгэхээр тэр утгаараа түүнд ч гэсэн бас юудэ хүмүүс юудэ гэсэн юм сэтгэл зүй байсан баг. 하지만 예수님은 이방인들에 대한 관심이 어떻게 보면 더 이렇게 나타났다라고 볼 수도 있습니다. Тэгэхээр бид нар эндээс гэхдээ юу гэхээр гэтээ эзэн Есүсийг харах юм бол тэрээр бас хайр үндэстнүүдийн гэсэн юм сэтгэл бас байсан гэдгийг мэдэж болно. 전체적으로 볼 때 예수님은 뭐 유대인이나 이방인이나 그러니까 하나님의 백성, 택한 백성에 대한 그러한 사랑이 그의 가르침과 사역에서 잘 나타나 있습니다. Өөрөөр хэлэх юм бол одоо тэн дээр харах юм бол эзэн Есүс ч гэсэндээ хайр үндэстнүүдэд Бурхны хаанчлалын талаарх зүйлүүдийг зааж исэн агуулгад гарч байгаа. 뿐만 아니라 그리스도의 대속적인 이 죽음으로 이 세상의 모든 죄를 지신 그 희생, 그것을 통해서 얼마나 이방인들에 대한 관심이 있는가 또한 우리가 알 수 있습니다. Тэгэхээр бид нар тэнгээр харах юм бол юуны одоо ялангуяа эзний тэр нэг үйлчлэл тэг өгнүүдээс нь бас хайр үндэстнүүд рүү хандсан сэтгэл зүйн ямар хэр их байсныг мэдэж болно. 자, 비록 역사적으로는 이스라엘로 이렇게 세상에 오셨지만 예수님은 이방인의 그 갈릴리, 거기 이제 이방인들이 많았거든요. 이제 거기서부터 이제 사역을 시작했습니다. Тэг Иесус хичнээн нэг юудэ хүн шүү дээ. Израиль хүн боловч тэрээр одоо өөрийнхөө үйлчлэг хаанаас эхэлсэн Галилаас эхэлсэн шүү дээ, тийм. Тэг Галилдаас юм хайр үндэстнүүд их байдаг гэсэн нь. 자, 그러니까 예수님의 초기 이제 사역은 이방 지역에서 이제 시작이 됐다. 이제 그렇게 볼 수 있습니다. Өөрөөр хэлэх юм бол шууд утгаар хэлэх харах юм бол эзэн Есүсийн анхны одоо тэр сайн мэдээний үйлсэнд хаанаас эхэлсэн гэхмэд хайр үндэстний нутгаас эхэлсэн гэж хэлээс харж болох нь. 마태복음 4장 15절에 그 말씀이 기록이 되어 있는데요. Матай 4-ийн 15 дээр тэр агуулгаас гарч байгаа. 그러니까 이사야 시대 예언이 되었던 그러니까 스불론, 납달리, 요단강 저편 여기가 이제 이방이거든요. 자, 여기에 이제 흑암에 앉은 백성들이 큰 빛을 보았다. 이제 이렇게 기록이 되어 있습니다. Одоо энэ Матай 4:15 дээр яг энэ бол Исая номон дээр бичигдсэн хэсэг байхгүй юу? Тэнгис хүрэх зам дээрх Зебулун нутаг ба Нафталийн нутаг Йордны чанад харийнхны газраа харанхуйд суугч арт түмэн их гэрлэг үзв үхлийн сүдэрт нутагт суугчдын дээр гэрэл тос өсгийн агуулга. 자, 그러니까 예수님의 사역은 단순히 유대인들에게만 해당되는 것이 아니고 점차 이제 이스라엘 백성들을 넘어서 열방에게까지 이렇게 확장되어 가는 것을 우리가 볼 수 있습니다. Тэгээ эндээс хэлээ харах юм бол эзний сайн мэдээ зөвхөн Израиль биш харин хайр үндэстнүүд рүү ч гэсэндээ гарсан байна гэдгийг тодорхой харж болохоор. 자, 그러니까 예수님의 사역은 이제 전 세계를 대상으로
한 사역이었다. Тэн дээр харах юм бол эзэн Есүсийн тэр үйлчлэлтэй бүх дэлхий рүү чиглэсэн үйлчлэл байсан гэдгийг харж болно. 자, 그런데 성경을 우리가 좀 이렇게 자세히 보면 예수님이 어떤 말씀 가운데에서는 유대인에게만 이렇게 그가 사역을 제안하신 것처럼 보여지는 부분들이 있어요. За тэн дээр харах юм бол юун дээр юу лээ? Эзний үгийг харах юм бол тэн дээр хүмүүс зөвхөн юудэ хүмүүс рүү л бид нэг сайн мэдээ тарах хэрэгтэй гэсэн ийм сэтгэлзээ бас байсныг мэдэж болно. 그러니까 마태복음 15장 24절의 말씀을 보면 여기에 예수님이 유대인이 없는 곳에 가시지도 않고 또 갈릴리나 그 요단 저편에서도 거기서 누구를 만났는가? 유대인들만 이렇게 만났다. 이렇게 이제 말씀이 기록된 부분들이 있습니다. За тэгэхээр яг харах юм бол хүмүүс үсгэлээр зөвхөн нөгөө нэг тэрээр юу яасан? Зөвхөн юудэ хүмүүст л сайн мэдээ тараасан гэж хэлсэн хүмүүс байдаг. 자, 그러니까 마태복음 15장 24절에 내가 이스라엘 집에 잃어버린 양 외에는 다른 데로 보내심을 받지 아니하였노라 이렇게 말씀하고 있거든요. За гэхдээ Матай 19-ийн 24 дээр юу гэсэн хэлэр чинь би Израилаас бусад хүмүүсүүд рүү гэж хэлсэн ба. Матай 15-24 дээр болохоор би зөвхөн Израилийн гэрийн алдагдсан хондод руу илгээгдсэн юм гэж хэлсэн байгаа болно. 그래서 유대인들은 어떻게 생각을 했냐면 예수님이 그 유대인들에 속한 어떤 사회나 어디에든 이 모든 부패를 하시기 위해서 오셨구나 이렇게 생각하기도 했습니다. За тэгэнгүүт юу гэсгэлэр юудэ хүмүүс гэхэлэр болохоор энэ юудэ хүмүүсийн хариалтдаг бүх нийгэм те хаач исэн гэсэн хүмүүс юу гэж бодсон гэхээр эзэн Есүс юдэчүүдийн байгаа газар дээр цэвэрлэх гэж ирсэн байна гэж хүлээж авсан байсан. 자, 하지만 우리가 아까 그 본문도 마태복음 12장 24절 본문도 전후 맥락을 잘 잘 살펴보면 예수님이 단순히 이방인들을 거절하려고 말씀한 것이 아니었습니다. Гэтэ ясам дээр тэгж хэлсэн нөгөө нэг Иесус нөгөө нэг юу гэдгийг би зөвхөн Израильчуудад туслана гэсэн утгаар ерөөсөө хэлээгүй. 결국에는 그 본문에 뒤에 가보면은 그 이방인 여자인데 그 여자도 믿음을 통해서 나음을 얻게 됩니다. Тэгээд одоо сая хэлсэн Израилийн гэрүүд ингээ хэлсэн тэр агуулгыг харах юм бол тэрний дараагийнх нь хэсэг тэр нь эзэн Иесус өөрөө харь үндэстэн нэг эмэгтэйд тусалсан талаар гарч. 자, 여기뿐만 아니고 몇 군데에서 예수님이 이제 그 이방인들을 좀 이렇게 거절하는 그런 말씀들이 이렇게 몇 군데 있습니다. За тэгэхээр хэдүүлээс харах юм бол те ерөнхийдөө эзэн Иесус анх нөгөө хүмүүс туслахаас өмнө ялангуяа харь хүмүүс туслахаас өмнө хэд хэдэн удаа ингээд татгалзажсэн тохиолдол гарч харж болно. Харь үндэстэн гэдэг утгаараа. 자, 그 마가복음 7장 24절에서 거기에 이제 한 수로보니게 여인이 나오는데 이방인이죠. 근데 이 사람이 귀신 들린 자기 딸을 고쳐달라고 예수님께 간청을 합니다. Одоо тэр юу Марк номны 7-гийн 24-өөс 30 гарах мэдсэн Сирофоник гэдэг эмэгтэйн талаар гарч байгаа хгүй. Тэр ясаглэр хурч ирээд охиныг маань эдгээгээч гэдэг гуйдаг. 자, 그런데 예수님은 거기에 대해서 어떻게 답변하시냐면 그 여인을 아예 개처럼 취급을 하시면서 자녀의 떡을 개들에게 던짐이 마땅하지 않다 이렇게 말씀을 합니다. 굉장히 기분 나쁘죠. Гэтэ тэр Иесус юу гэсэн гэхээр чинь тэр эмэгтэйг ингээд нохойтой зүрлээл те хүүхдийн талхыг аваад нохойд өгөх нь зөв биш гэл ингээд хэлдэг. Хүн зүгээр чирээ хүн хажуунаас нь сонсох юм бол айгүй тийм эвгүй юм шиг те ингэж хэлж байгаа. 그러니까 그 예수님의 말씀만 딱 들어보면 예수님은 이방인들을 더러운 개로 이렇게 취급하시는구나. 또 하나님의 자녀는 유대인만이 하나님 자녀이구나. 이제 그렇게 이제 들릴 수가 있습니다.
Өөрөөр хэлэх юм бол тэр одоо Иесусийн агуулгыг сонсох юм бол тий Иесус угаасаа юу яд юм биш тий. Харь хүмүүсийг ер нь тэгж авдгүй юм биш тий гэж юу гэдэг харь хүмүүсийг тий айгуу тийм дорд үздэг юм биш тий гэж хүлээж авмаар юм шиг харагдана. 자, 하지만 그 성경 본문도 자세히 보면 예수님이 그 여인을 무시하려고 또 그가 원하는 것을 거절하려고 하시는 말씀이 아니었다라는 것을 우리가 이제 알 수 있는 거죠. Гэтэ дахиад хэдлээ тэрийг дахиад илүү сайн харах юм бол энэ гэхэл чинь тгээгүн байна гэдгийг бас мэдэх боломжтой. Эзэн үнэхээр тэгж нөгөө харь хүмүүсийг тий үлт хоосон биш юм байна гэдгийг харж болно. 가령 저와 여러분들이 이제 그 예수님 시대에 우리가 만약에 있었다 가정하면 우리가 이방인이죠. 근데 만약에 우리가 아프거나 우리 자녀가 아팠을 때 예수님께 찾아가서 예수님 좀 고쳐주세요. 이렇게 만약에 부탁을 했다 한번 생각해 보겠습니다. За хэлээ тэгэхээр юу гэх эзэн дээр очиод тий магадгүй бид нэр эзний өмнө сүгдөөд саяны тэр эмгтэй шиг та ингээд идгэж өгөөч тий ингээ өршөөж өгөөч гэж залбирлаа гэж бодъё л дээ. 자, 그런데 우리가 이렇게 힘들게 예수님을 찾아가서 부탁을 했는데 예수님은 아주 단칼에 거절하시는 겁니다. 그리고 아주 모욕적으로 나는 너희들 같은 그런 개들과 같은 너희들에게 나는 관심이 없다. 이제 그런 말씀을 하신 거죠. Өөрөөр хэлбэл тэрэн дээр болохоор чи яаж хэлэх чинь тий би тааны шиг юмудад ингээд туслахгүй гэж яг ижлэх нь тий. 자, 그런데 이 중요한 것은 그 여인이 거기서 뭐 기분이 상하거나 또 예수님에 대해서 어떤 불평을 갖거나 그러지 않고 오히려 겸손하게 예수님을 믿음으로 오히려 더 예수님께 간청하는 겁니다. Тэгээ эсрэгээр яаж хэлэх чи итгэлээр Есүс рүү ингээд одоо хэлж байгаа тийм ээ. Бид нэр ингээд яг эзэн итгэлээр эзнээс ингээд хаггүй шүү дээ тийм ээ. 자, 그러니까 예수님이 거절하신 그 의도가 그 여인의 믿음을 보시기 위해서 그렇게 이제 말씀을 하셨던 거죠. Тэгээ эзэн харин яаж хэлэх чинь эзэн Есүс гэлэж гисэн сонсож өгнө. Иесусийн тэр одоо тэр эмгтэрүү те хэлж байгаа тэр агуулгач гэсэндээ яг ийм утга болох. Би таанаас туслахгүй гэж одоо яг ижлэхэн боловч бүтэн нөгөө юу гэх юм дорд үзээд өгөөсгсөн тийм утга ерөөс биш байгаа. 다시 말하면 예수님은 그 여인을 시험하신 겁니다. Шууд утгаараа болохоор чинь эзэн Иесус тэр эмгтэйг одоо шалгасан гэсэн утга. 그러니까 이 여인이 정말 믿음이 있는지 없는지를 이제 보신 거죠. Шууд утгаараа тэр эмгтэй үнэхээр итгэлтэй байна уу? итгэлтэй эсхийг нь одоо шалгасан гэсэн утга. 그리고 예수님은 그 여인의 믿음을 보시고 그 딸을 고쳐주신 겁니다. Тэгээ эзэн Иесус яасан бэ? Тэр эмэгтэй итгэлийг нь хараад охиныг нь итгэж гисэн баг тийм. 그래서 그 본문에 이제 마가복음 7장 이제 30본문에 보면 정말 예수님이 그 아이의 그 귀신 들렸던 그 아이를 고쳐 주시는 것을 우리가 보게 되는 것입니다. Тэр Марк 7-гийн 30-ыг авах юм бол тийм Иесус үнэхээр тэр охиныг нь эдгээс нь л гарч. 자, 마태복음 8장에도 이방인 백부장 이야기가 나옵니다. За бас Матай номны 8 дугаар бүлэг дээр бас нэг харь үндэстэн тийм 100-ийн дараа талаар гардаг. 자, 우리가 참 저도 이 본문 참 은혜가 되는 본문인데요. Тэр ингээд тэр одоо тэр 100-ийн дараагийн тэр агуулгыг ингээд уншихлаар үнэхээр ивэл тэгэх хүн болгон 이 사람은 이방인이면서 백부장입니다. тэр хүн болохоор нэгдүгээрт нь одоо харь үндэстэн, хоёрдугаарт нь Ромын 100-ийн дарга. 그러니까 그 당시에 그 밑에 있는 하인들은 사실 그 사람 인간 취급받지 못했었습니다. Тухайн үедээ тэр одоо тэр дарга нарын тэр боолоод гэвэл чинь хүн гэж үзэгдэхгүй тийм үл тоогдсон тийм хүмүүс байсан шүү дээ. 그런데 이 백부장은요, 이방인임에도 불구하고 자기 하인을 고쳐달라고 예수님께 간청하는 것입니다. Гэтэ энэ хүн яасан гэхлээр нэгдүгээр өөрө харь хүн, хоёрдугаарт нь тэр 100-ийн дарга мөртлөө өөрийнхөө зарцын төлөө Иесусээс гуйж байгаа тийм.
그때 예수님이 이 백부장의 믿음을 이제 칭찬하시죠. Тэгээ эзэн Есүс яасан бэлээ? Тэр зуутын дараагийн итгэлийг ингээд цаашаад. 근데 우리가 이 본문 가운데에서는 잘 표현이 안 돼 있지만 이게 원문에서 이렇게 보면 예수님이 암묵적으로 거절하고 있는 그런 의미가 담겨 있다고 합니다. Тэгээ гэтээ харах юм бол ялаараа энэ дээр нөгөө нэг эзэн Есүс бас харах юм бол бас юу гэх вэ? Эхний удаа ингээд татгалзаж байгаа юм шиг тийм өгнөд ингээд харж болно. Түүнээс. 자, 그런데 이 백부장은 그러한 예수님께 아주 간절하게 이제 간청을 하는 거죠. Тэгээ эзэн харин тэр зуутын дараа ясгэлээрээ тэр Есүсээс ингээд тууштайгаар гуйж байгаа тийм агуулгаас харж болно. 그리고 무엇보다 예수님은 내가 가서 내가 고쳐주겠다라고 했는데 이 백부장은 그러지 마시고 말씀만 하옵소서 이러한 믿음을 보여줍니다. За тэгсэн чинь тэгээд Есүс үлдээ за би засаад эдэж өгье гэдэг те. За би очлоо гэсэн чинь тэр зуутын дараа гэсэн бүр те та ирж яах юм бэ? Нанаасаа хэлж болно шүү дээ гэж хэлж. 여러분 그 이해가 되십니까? Та энэ өгнөдийг хараад ингээ ойлгогдож байна уу? 만약에 여러분들에게 예수님이 찾아가겠다, 내가 고쳐주겠다 하면 오지 마시고 그냥 말씀만 해주세요. 기도만 해주세요. 그렇게 말할 수 있겠나요? Магадгүй тань руу ингээ та эзэн тань руу за би чам дээр очиод ингээ туслаад өгөө эдгээд өгөө гэхэлэр би юу гэдэг те. Нуу та ирж яах юм бэ? Нанаасаа хэлчихгүй та. Тэгээд таны үг байхад л хангалттай шүү те гэж бид нэр хэлж чадах болов. 이 백부장의 믿음이 얼마나 좋은지 우리가 여기서 잘 알 수 있습니다. Эндээс бид нэр харах юм бол те. Ингээ өөр дөрөө буулгаад үзэхлээр энэ зуутын дараа итгэлтэй ямар өрөмөдсөн чухал те. 자, 그런데 여기서 예수님이 중요한 말씀을 하나 하세요. За тэгээ энэ дээр харахтаа тэснийхэн дараа Иесус нэг чухал үгийг хэлж. 이 이방인 백부장을 칭찬하시면서 이 유대인들이 하나님 나라에서 쫓겨나고 그 자리에 이제 이방인들이 들어오게 될 거다라는 말씀을 이제 해주십니다. Тэгээ энэ дээр эзэн Иесус хэлэхээр Иесус гэсэн те Юудэ хүмүүс Бурхны хаанчлалаас хөөгдөж түүний оронд нь те юуны харь хүмүүс тэр байрыг нийслэх болно гэж хэлж. 자, 이 마가복음 5장 19절에도 이 귀신 들렸던 사람이 그와 함께 있는 것을 이제 허락지 않으셨습니다. За тэгээ Марк номны 5-ын 19-дээс харах юм бол одоо бас нэг юутэй тийм шул чөтгөрт эзлэгдсэн хүн түүнтэй хамт явах гэж идэг. Тэгтээ тэрийг нь эзэн зөвшөөрөөгүй талаар гарч. 자, 그러니까 어떤 면에서는 예수님이 그 이방인들과의 어떤 활동을 좀 제한하셨다는 어떤 그러한 것을 우리가 좀 생각해 볼 수 있겠죠. 어떤 의미에서? Нийлээ эндээс харах юм бол тийм эзэн тэгвэл бүх харин төснүүдэд ингэж зөвшөөрөөд исэн юм гэхлээр үгүй. Заримд нь бас юу гэдэг зөвшөөрөхгүй тохиолдлууд ч гэсэндээ бас байсан гэдгийг харж болж байна. 자, 하지만 예수님은 그렇게 말씀하신 의도가 이방인들은 하나님 자녀가 아니라서가 아니고 오히려 그들에게 믿음을 오히려 그들에게 드러나게 하시고 더 나아가서 그들을 통해서 하나님 나라를 이렇게 알리시기 위해서 예수님이 그러한 방법으로 하신 것을 우리가 이제 알게 되는 거죠. Бид нэр тэрийг харах юм бол тийм эзэн төлөвлөлт та нар юу гэж биш учраас гэж ингээд татгалзсан биш тийм харин ч эсрэгээр нь тэр хүмүүсийг өөрсдөө буцааж явуулаад эзний хаанчлалд хэлэгдэхин төлөө тийм үйлсэд бас оролцуулж байгаа гэдэг талаас харж болно. 자, 그러니까 예수님께서는 어떤 의도로 그렇게 말씀하셨는지 아마도 이제 그 유대인들이 자신만이 하나님의 백성이다라고 생각하고 있었기 때문에 예수님은 참 그런 가운데서 그게 아니라 저 이방인들도 믿음이 있고 믿는 자들이 하나님 나라의 백성이다라는 부분을 아주 지혜롭게 그렇게 접근하셨다라고 볼 수 있을 것입니다. За тэгэхээр эндээс харах юм бол тийм одоо зөвхөн юудэчүүд л израилчууд л зөвхөн Бурхны хаанчлал ус биш тийм харин эзний өмнө
байдаг, эзэн рүү ойрхон ирдэг, эзэн рүү ойрцдог тэр хүмүүс л одоо бурхны хаанчлалын иргэд болно гэдэг хэлсүүдийг санаж болно. 자, 예수님은 자신의 제자들에게도 유대인이 아닌 자에게는 가지 말라라고 분명히 또 말씀도 하셨습니다. Гэтэ эзэн яг юм дээр өөрөө шавнарыг илгээх төслөө та нар юдэ биш бол тэр хүмүүс рүү битгий очоорой гэж хэлчихсэн удаа байгаа. 자, 그러니까 이 마태복음 10장 5절 6절에 보면 이방인의 길도 가지 말고 사마리아의 고을도 가지 말고 차라리 이스라엘 집에 잃어버린 양에게 가라. 이렇게 분명히 말씀했어요. За ялангуяа тэр харах юм бол тий юу гэсэн бэ? Чи одоо нийлгээхдээ тий та нар харин үндэстнүүдийн нутгаар буу яв тэднийг одоо юу тэднэртэй бүүмэндэл харин та нар яах вэ? Израилийн гэрийн алдагдсан хондод руу очоо гэж хэлдэг. 자, 아마도 예수님께서 이렇게 하신 것은 이제 앞으로 이방인들에게 절대 가지 말라는 의도가 아니라 이 유대인 안에서 아직 이 복음에 대한 이제 확신들이 없었기 때문에 또 이들에게 정확하게 복음을 먼저 가르치기 위해서 이제 그렇게 아마 하라고 명령 하셨을 그렇게 하신 것이라 볼 수도 있겠습니다. Тэгэхээр одоо тэгж хэлж байгаа нь юу гэдгийг эзэн та нар зөвхөн одоо тэр юу руу яваарэ гэж байгаа биш те та нар одоо зөвхөн Израиль чөдрөл очих харийнхан руу ер нь харин үндэстэн рүү бичиж очих гэсэн одоо ерөөсөө биш ээ те эсрэгээр нь харин тухайн үедээ яг тухайн цаг үедээ яасан гэхэлэр чинь одоо тэдний явах цаг үед нь Израиль чөдрөө очих тийм яг цаг үе байсан учраас тэдний магадгүй тийм зөвхөн яг анхаарлаа зөвхөн Израиль чөдөр л энэ удаа тавиарэ гэсэн утга байсан баг. Тэрнээс биш юу тийм Израиль бол бид нэр израильчууд биш юм чинь тэд нар л битгий очиж өдрөх сутгал биш байсан гэж одоо хамгаалж тайлж байгаа. 자, 그러니까 이제 이걸 보더라도 예수님이 참 그 유대인들을 사랑하셨구나, 사랑하시는구나. 특별히 잃어버린 양. 그러니까 잃어버린 양들이 참 많았겠죠. 그들에 대한 사랑을 우리가 엿볼 수 있습니다. Эндээс бас хэдэлээ юг мэдчих болох л чинь эзэн Иесус бас тэ өөрийнхөө Израилийн гэрийнхэнд тэ хайртай Израилийн гэрийнхний алдагдсан хондодын төлөө тэ тэдний гэсэн хайр бас байсан гэдэг л харж болно энэс. 그리고 또한 이들을 통해서 예수님은 함께 이방인들에게까지 복음을 이제 전하기를 이제 원하셨던 거죠. За бас ихлээр яг л тэр тэднийг харлаас өсөхгүй тэ тэднэрээр дамжуулаад бас тэр сайн мэдээний үүсэлд оролцоолох гэсэн тэднийг бас сайн мэдээний ажилд хамтран зүтгүүлэх гэсэн ийм одоо хүсэл эрмэлзэж гэсэн байсан байна гэдгийг харж болно. 자, 그렇기 때문에 초기 예수님의 제자들의 전도의 사역은 이제 자신들의 민족, 그러니까 이스라엘로 이렇게 제한되었다라고 우리가 이제 볼 수 있게 되는 것입니다. Тэгэхээр эндээс хэлээ юу харах вэ чинь тэгвэл эзэн хамгийн анх тэ эхний удаадаа тэ өөрийнхөө шав нарыг эхлээд эзэн Израилийн гэрийн тэр алгацсан хандад руу илгээсэн байна гэдгээс харж болно. 그러니까 아까도 말씀드렸지만 이제 먼저 이렇게 유대인들에게 그렇게 했던 것은 이제 예수님께서 그들을 통해서 이제 결국에는 이방 끝까지 이제 복음을 전해야 됐기 때문에 이제 처음엔 좀 그렇게 제한을 한 게 아닌가 이제 그렇게 이해하면 좋겠죠. Тэгэхээр энэ дээр хэдлээ сайн хэлсэнчлэн тий. Тэгэхээр магадгүй эзэн эхлээд тэднийг тий Израильчууд руу илгээсэн нь тий яхааргүй эхлээд Израильчууд тий эзэн рүү ирж эзний сайн мэдээг хүлээж аваад тий эзэн рүү ойр тустай байсан тийм цаг үе байсан баха гэж хэдлээ ингээд тайлж болохоор байна. 뿐만 아니라 마태복음 23장 15절에 보면 예수님께서 외식하는 서기관들 또 바리새인들을 책망하시는 그러한 말씀들이 나타나 있습니다. За тэрнээс гадна бас яаж юм гэхэр чинь юу нэр Матай намны 23:15 дээр харах юм бол гадуур ингээд хоололж ирсэндээ нэг юу хуулийн багш нарыг хараад ирсэн зэмлсэн тохиолдол байгаа. 자, 그러니까 여러분 그 당시는 이 서기관들과 바리새인들의 그 당시 종교 지도자들의 영향을 그러니까 상당히 받고 있었다 이렇게 볼 수 있는 거죠. Тэгэхээр тухайн үед харах юм бол нөгөө нэг эзэн Иесус тэднийг зэмлэх хэмжээний тодорхой хэмжээний одоо
байр суурь бол нэлээд байсан гэдгийг харж болохоор байна. 그렇기 때문에 아무래도 예수님이 실제 오셨는데도 불구하고 예수님을 믿지 못했던 겁니다. Тэд нэр гэтээ яасан гэхэлэр чинь боддоор бол Иесусыг харсан тийм харсан хэрнээ итгээгүү тийм. 예수님이 그들을 책망하신 것은 그들이 미워서가 아니고 그들의 부패함, 그러니까 그들이 잃어버린 양이기 때문에 돌아오기를 원하시는 마음으로, 사랑의 마음으로 그렇게 하셨던 것입니다. Тэгээд эзэн Иесус тэднийг зэмлж байгаа нь тэгвэл ямар шалтгаан юм бэ? Тэгэхээр тэднийг одоо шүүмжлээд ч юм уу те ёстой нэг гэж ерөөс хараагүй харин тэднийг одоо тэднэр ч гэсэндээ бас нэг алдагдсан байгаа хондод гэж харж байгаа учраас тэднийг ажиглаж зэмлээд ч болтугай ухааруулах гэсэн бас нэг ийм өнцөг байсан баха гэж тайлж байгаа. 자, 그런데 오히려 그 시대에는 이 서기관들과 바리새인들 때문에 오히려 하나님에 대해서 잘못 그렇게 가르침을 받고 오히려 교회를 더 부패하게 만들었었던 거죠, 그들이. Тэгэхээр яасан бэлээ тэд нэр юу нөгөө эргэх те бүр илүүгээр нөгөө бурхны талаар буруу хоолголтуудыг аваад те Иесийн талаар ч гэсэндээ буруу ойлголтыг аваад илүү нөгөө нэг одоо бурхны ажил цаад болох ажлуудыг хийж ирсэн. 자, 그렇기 때문에 예수님은 먼저 그들에게 이렇게 집중을 하셨던 겁니다. Тэгэхээр эзэн магадгүй тийм учраас тэднэр илүү нөгөө нэг анхаарч те зэмлээд ч болтгоо те хаанчлалыг ингээд дэлгэрүүлэхэд төлөө тэд нарыг тогшсон гэсэн үг. 자, 오늘 여기까지